Энэ Эрдэнэ бүрэнгийн захиргаа станц маань одоо яригдаад бараг 10 гаруй жил болж байгаа хэв юм. Бас одоо эхлэх гээд өнөө маргаашгүй эхлэнэ гэсэн цаг баг. 60 жил болж байгаа тийм. Тэгэхээр бид нар энэ альва энэ төсөл одоо хийх гэж байгаа ажлууд нэг ирэмэлмээр байна. Монгол улсын одоо эрх ашиг нэгт нь юу баах юм? Хоёрт нь юу баах юм гээд. Тэрний одоо мэдээж одоо захиргааны асуудал бол Монгол улсын зайлшгүй одоо үндэсний аюулгүй байдал цаашлаад Монгол улсын эдийн засгийн тэлэл бүхэл асуудалтай холбогддог. Тэгээ энэ асуудал маань явахгүй байгаа. Өнөөдөр одоо энэ талбай дээр ингээд залуучууд бас хэрсүүж ухаатсан байна. Чагсаж байна. Ажлаа сайн хийгээд байгаа байхгүй юу? Ажлаа сайн хий. За та бүхэн маань одоо тэр ард түмэн химнэх биш төр засаг маань бас химнэлтэй уриалаад одоо гаргаач гэдэг ингээд ийм асуудлаар одоо залуучууд ягсж байна. Ард түмэн бас хүлээлтэнд орсон байна. Яг өнөөдрийн бас бидний энэ асуудал ч гэсэн Эрдэнэ бүрэнгийн захиргаа станц үнэхээр баригч байгаа бол яг газар дээр нь очиод тэр ажлыг санаачлаад хийх хүмүүс нь ажиллаад ингээд явуулмаар байна. Өнөөдөр 270 өрхийн асуудал шийдэх гээд 9 тэрбум төгрөг тавигдсан гэсэн тэр асуудал юу болж байна? Тэрийг тэр хүмүүстэй нэг бүрчлэн уулзаад хүмүүс малчд маань юу хүсэж байгаа гэхээр нөхөн албараа авъя. Дээрээс нь өвлжин хаврын газрыг эзэмсэн байдлаар бас нүүлгэн шилжүүлэлтэнд авъя л гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ асуудлуудыг шийдээд Монгол улсад өнөөдөр Эрдэнэ бүрэнгийн захиргаа станц нэгт байгаад захиргаа эрчим хүч нэгт байгаа бол тэр асуудлуудыг шийдээд цаашаа маш яралтайгаар явмаар байна. Бас ажлаа таа бүхэн сайн хиймээр байна. За ер нь яг олон одоо их усруудын талаар сайн дэлгэр сайхан гисэн бол маш тодорхой ярилаа шүү дээ. Тэр нүүрсний уурхануудыг яагаад болохгүй байгаа вэ? Санхүү тэр тарифын асуудлууд дээр ярилцаж болдгоо юм уу? Бид нар болохоор гаднаас болохоор 200-аас одоо 300 төгрөгөөр захиргаа эрчим хүч импортлцоод дотоод нь болохоор 100-аар одоо гаргадаг. Харамсалтай нь тэр хувийн хөвчлүүд хэрвээ захиргаа станцуудыг барих бол энэ 200 төгрөгийнхэн тэнд тарифын нөгөө тодорхой хугацаагаар хийлгээд ингээд явж болдгоо юм уу? За цаашлаад энэ их усрууд ярьж байна. Бас 24 он хүртэл энэ шугам сүлжээний өргөтгөл за мөн одоо хэдийн хэмжээний төсвөр ямар ажлууд хийх гэж байгаа талаар ер нь төлөвлөсөн том зураглал байна уу? За эднийг асууч. За яг энэ би түр хэлээд байна л да. Маш том төслөө. Тэгээ одоо буцаагаад нэг арслан намын бурууч гэдэг юм уу? Сумын нам, сумын даргын буруу гэд энэ том төслөө ингээд унаж болохгүй л те. Яг нөгөө юм олж харахгүй байна л гэж би хэлэх гээд байгаа. Тэгэхээр яг үнэхээр явуулах гээд байгаа бол тэр засгийн газрын одоо ямар бүрэн эрхтэй төлөөлөгч байх юм уу? Тэр баг одоо төслийн одоо удирдлага байгаа байлгүй те. Тэр хүмүүс очиод газар дээр нь ажиллаа. Өөрсдөө газар дээр нь яг гардаж ажиллахгүй альваа ажил болгон ундгиймаа. Ер нь ярих нэг хэрэг тэр үйлдэл гүйцэтгэл хамгийн чухлаа. Тэгэхээр та бүхэн маань энийг маш анхаараа. Шалтгаан буруутан олыг бол хаанаас ч олж болно. Тэгээд тэрийг улс төржүүлэхийг бол хэн ч чадна. Гэхдээ та бүхнээс одоо үр дүн л хүсэж байгаа шүү дээ. Тэгээд энийхээ төлөө л яваач ээ л гэж хэлэх гээсэн.